хурлын дарга их болтыг өөрчлөх дараагийн үнийг нь томилох энэ үйл ажиллагаа бол энэ олон нийтийн энэ шаардлага дээр суурилж байгаа гэж бид үзэж байгаа. Энэ бол эрх баригч улс төрийн намын санаачлагаар дангаараа шийдчих боломжгүй асуудал байсан гэдгийг бид бодитоор харсан. Энэ олон нийтийн энэ их шаардлага, энэ их хүлээлт, энэ их захаас даалгаврыг умартаж болохгүй. Би 75 гишүүний нэг нэ 75-аа шийдэд юм а гэж ярьж болохгүй. Танд итгэхийг хүсээд дэмжиж байгаа учраас би танд захаас даалгавраа хэлж байгаа гэдгийг маш сариуцлагатайгаар ойлгож үйл ажиллагаанда тусгаасаа гэж хэлж байгаа юм. Энэ 20 гаруй жилийн алдаа завхарлыг засах амаргүй л дээ. Хамгийн түрүүнд энэ шударга өсийг тогтоохын тулд энэ хариуцлагын асуудлыг маш одоо хатуу чанга хэн нэгэнд ач санах биш, хэн нэгэнд улс төрийн үрийг хариулах биш, хэн нэгэн найз нөхдийн нөлөөллөөр биш. Чигч шулуун байдлаар шийдчихэж энэ зөв замдаа орох суурин тавигтнаа. Хоёрдугаарт эдийн засгийн реформыг хийх шаардлагатай. Энэ бол баялагын үр өгөөжийг хангах реформ. Нэн тэргүүнд за үүний зэрэгцээгээр энэ хөрөнгө болон санхүүгийн зах зээлийн реформыг хийх шаардлагатай. Оюутгын гэрээний энэ одоо ажлын хэсгийг шинчлэх шаардлагатай. Нэг нүгөө хэлэхэд ажил явахгүй байна. Та өөрөө хяналтаа тавьж удирдлага зохион байгуулалтаар хангаж ингэж ажиллахгүй бол болохгүй байна. Ингээ холбогдох үүрэг даалгаврыг засгийн газарт гэрээг шинчлэх хилцээрт орох үүрэг даалгаврыг цаг алдалгүй өгөх хэрэгтэй. Эрдэнтийн асуудлыг нэн даруй богино хугацаанд шийдэх хэрэгтэй. 49% та холбоотой асуудал мөн дүнчлэн Эрдэнэ төвлөрийг барьцаалж Just Group Standard Bank-наас зээл авч сар болгон одоо энэ хүүгийн өр үндсэн зээлийн өр нэмэгдэж байгаа энэ асуудлыг нэн даруй зогсоож гин буруутнаар нь төлөвлөх энэ асуудал байгаа. За үүний зэрэгцээгээр бусад алдагдсан ордууд дээр засгийн газраас маш тодорхой үйл ажиллагаа явуулж байгааг маш дэмжиж ингэж улам гүнзгийрүүлэх шаардлагатай байгаа. Хөрөнгө санхүүгийн зах зээлийн реформ, эдийн засгийн реформыг Монгол банкныг улс төрөөс хараат бус болохгүйгээр хийх боломжгүй. Монгол банк зол жаргалын үед улс төрчдөөс хараат байсан, баяр цайхны үед хараат хിവэрэй байгаа. Ажлын цаг дууссан хойно арилжааны банк буюу төрийн банкнд одоо үүрэг даалгавар өгдөг, зузаатгалыг хийдэг 20 тэрбумыг бэлнээр нь гаргадаг, гадаадын аж ахуй нэгжид өгдөг. Ийм хууль бус, ийм одоо ноцтой улс төрчдөөс хараат байдлыг нэн даруй зас залруулахгүйгээр эдийн засгийн реформ ч хөрөнгийн санхүүгийн зах зээлийн реформ ч хийгдэх боломжгүй. Эдийн засгийн өсөлтийг ард иргэдэд хүртээмжтэй байлгах энэ чиглэгдсэн эдийн засгийн реформ байх ёстой. Ерөөсө 6хан зүйл хэмжигдэнэ эдийн засгийн өсөлтийн хүртээмж. Энэ бол эрүүл мэндийн үйлчлэгээний хүртээмж, боловсролын үйлчлэгээний хүртээмж, иргэн бизнес эрхлэгчдэд тэгш боломжийг хангах, хүнсний аюулгүй байдал, хүрээлэн буй орчны чанар, өөрөөр хэлбэл Улаанбаатарын утаа гэх зэрэг хөрс сагаарын бохирдол, хөдөлмөр эрхлэлт, нийгмийн халамжийн энэ асуудлуудыг одоо шийдэх хэрэгтэй, улсын хурлын бодлого гаргах, ажил хариуцдаг этгээдүүдийг ажлыг нь одоо чиглүүлэн зохион байгуулах юм бүрэн эрх байгаа, боломж нь байгаа. За энэ бүгдийг хуулийн байгууллагуудын шинчилэл реформ хийх боломжгүй, эдийн засгийн реформыг хариуцлага тооцох төр нийгэм шударга өсийг тогтоохыг. Тийм учраас хуулийн байгууллагуудад нэн ялангуяа улсын хурлын өмнө ажлаа хариуцдаг хуулийн байгууллагын реформыг хийх шаардлагатай. Улсын хурлын дарга зөвхөн нэг гишүүн биш ээ. Хуулиар олгогдсон маш их хэрэгтэй. Ямар асуудлыг оруулах уу, хилцэх үү, хизээ хилцэх үү, ирэм дарааллыг тогтоох. Улсын хурлын өмнө ажлаа хариуцдаг хуулийн байгууллагууд, төрийн хяналтын байгууллагууд, эдийн засгийн санхүүгийн байгууллагуудын удирдлагыг одоо санал болгож томилуулах асуудлыг шийддэг маш тодорхой ажлын хэсгүүдийг гаргаж одоо үйл ажиллагааг хууль хэрэгжилтийг шалгаж тогтоож чиг үүрэг өгдөг ийм одоо маш их эрхтэй. Тийм учраас энэ эрхийнхаа дагуу энэ ажлуудыг хийх бүрэн боломжтой. Энэ ажлыг хийгээрэй. Хуулийн байгууллагын реформ шинжилгээг маш яаралтай хийж улс төрчдөөс хараат бус нөхөр зандын шатрын хүртэл одоо хууль зөрчсөн бол шалгадаг ийм төвшөнд авчирж ийж энэ төр нийгэмчин эрүүлж нэ хүн болгон хууль захирагдаж ажиллах боломж бүрднэ. Тэгээ амжилт.